Энтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Нутаг 21 телевизийн орон нутгадах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 57. Оромын дөрвөн үзэгчтэй Өндөрхаан мэдээллийн хөтөлбөрийн цаг мужид үзэгчтэнд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулна уу. Ингээд та бүхэнд Тэнтэй аймагт өрнөсөн мэдээллүүдийг танилцуулъя. Эхний мэдээлэл та бүхэнд хүргье. Хэрлэн сумын засагдар бөгөөд Чингис хотын захирагч Идэр Баатай Хэрлэн сумын 1-р багт байрлах банкны байрны дахин төлөвлөлтийн асуудлаар тус харьяаны орчин суугчидтай уулзлаа. Уулзалтаар дахин төлөвлөлтөнд хамрагдах талаар иргэдийн байр суурь санал бодлыг дахин лавлаж, уг ажлын явцын талаар мэдээлэл хийлээ. Банкны байрны дахин төлөвлөлтийн ажлын хүрээнд тухайн бүсэд зөвшөөрөгдсөн нийт 23 айлын эзэмшлийн 1.4 га газарт нийт 174 айлын 6 блок бүхий орон сууцны барилгыг барихаар төлөвлөд байгаа юм а. Ард түмнийг байр юутай болгоно гэж байна. Сайхан үйл явдал болж байна гэж би бодож байна. Айл өрхөд. Манай тэр байр бол 36 айлтай, тэрний хойчлон 30 айлтай. Тэрнээс 28 айл нь бол энэ байранд хамрагдах юм байна гэж би ойлгож байна. 15 байр байгаа шүү дээ. Бол байсан байгаа. Тэрнээс чинь 2-ын тасчих дээр 14 л болох юм уу? 13 болох юм уу? Тийм л хавцаа болох юм байна. Тэгээд тийм айлуудад байр өгөө сайхан байртай болоход сайхан ярьж байна л да. Би тэгээд жоохон хугацаагийн жоохон хурдан болгомоор байна. Сонгуулийнхаа наадталд багтахаар болгомоор байна гэж би бол санал өгмөр байна. Ямар нөхцөлтэй орж байгаа вэ та хэд? Ямар юу гэнэ? Нөхцөлтэй. Одоо байраа хязээ сулж өгөх вэ? Одоо хязээ байр авах вэ гэдэг ч юм уу? Би тэрийг бол байрыг бол ердөө дулаа ордоо юу 9 5 9 6 9 дуусал байраа сулж өгч болдгийм бол авна гэж байгаа бол тэр компанитайгаа нэгэнт гэрэмрэгээ хийгээд тэгээ ердөө тэрийг бол ард түмэнд сайн гэрээ хийсэн зүйтэй л гэж би бодож байна. Тий. Ажиллах гэж байгаа газартайгаа гэрээ хийсэн зүйтэй шүү дээ. Энэ дарга нарын ярих яг уу. Би үл тэгж л бодож. Тэгэхээр шинэ байранд орох гэж байгаа юм бол таад. Тэгээ 20 оны 9 сард 3 дугаар удирдлагыг дуусгахад бидний байртай болгоно гэж ярьлаа гэж би ойлгож байна. Би өөрөө бас төлөй болохоор одоо тэр хугацааг нь буруу хэлж байгаа гэж болно шүү. Тэ. За энэ байртай болох нөхцөл одоо ямар санагдаж байна? Тань таалагдж байна? Яг уу та хэлж ярьж байгаанууд би таалагдж байна. Тэгвэл эн чинь бид нар чинь ингээд жил 6 сарын хугацаатай бидний энд байртай болгоно гэж би ойлгож байгаа юм шиг байна. Би өөрөө бас жоохон зөвлөж орж ирсэн. Хавраас одоо дулаар утал энэ компани атраад бидэнтэй гэрэмрэгээ хийгээд тэгээ юу яана гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр жил 6 сарын хугацаанд бид хаана ямар юмд орших вүлээ. Тэрийг оршуулах хугацаа орших төлөвлөлт тооцоог нь бэлэл авчид бид бол байраа өгнө. Тийм л байна. Өөр нэг яриад авах юм байх уу? Бид нар чинь бас ямар ч байсан энэ маань байгаад байж исэн 10 хэдэн жил болсон байр байгаа шүү дээ. Би л бол энэ байрчнууд ер нь үндсэндээ 60 оноос бараг л 3 үйлдвэртэй 40 байр шүү дээ. 3 үйлдвэрээс өмнөд байна өмнөхөөс хойно байгаагүй. Би үл энэ байранд би байжгаад хөдөө 5 10 жил явжгаад ирсэн. Аав ээж маань бол энд байсан. Би үл үндсэндээ бараг манай аав ээжийн байрыгаа би өөр хүүхэд өөр хүн зарсан. Би өөрөө өөр байр авчихсан. Тийм хүн байгаа хгүй аавгаа байхад аав ээжигээ байхад. Өнөөдөр 1 сарын 2-ны өдөр бол Хэрлэн сумын засаг банкны байрны иргэд хүлээж авч уулзж байна. За энэ уулзалтан дээр болохоор 4 сар 5 сард одоо 5 сараас дахин төлөвлөлтийн ажлуудыг эхлүүлэх шаардлага үүсэж байгаа юм байлээ. За энд нь болохоор инженерийн шугамшуулжийн нэмэлт төвөөр шийдэгдсэн энэ ажлууд нь дахин төлөвлөлтийн ажилдаа уялдаж явах ёстой. Тийм болохоор айлууд нь одоо тодорхой зөвшөөрсөн саналын утсуудаас бичиж өгöd тийм ээ. Тэгээд нэр хаягуудаа тулгаад иймэрхүү ажил явуулж байна л да. Яг одоогоор бол team компани байр, ийм компани байр гэсэн шийдвэр гараагүй. Энэ бол мэдээ сонгож шалгуулж явах. Одоо бол айлууд дахин төлөвлөлтөнд орох уу, танаар орохгүй юу гэдгийг тодруулж байгаа. Ийм л юм болж байна. Тэгээд ерөнхийдөө бол
яг бүртгэлтэй улсын бүртгэлийн газар 19 айл байдаг юм байна. Бол яг амьдэрдэг нь бол 20 хүн байдаг ш 23 айл байдаг шүү. Тэгээд энэ айлууд нь бас байна үгүй энэ айлууд зөвшөөрч ийнү гэж асууж байна. Аргал бүгдээрээ зөвшөөрч байгаа шүү дээ. Манайх одоо ам бүл хэдүүлээ. Манайх ам бүл бол хуруулаад байдаг. Танай байрын одоо хэрэг буудсан байна. Энэ байшин ч юм бол одоо 78 оны байшин гэж ярьдаг шүү дээ. Би бол 2014 онд худалдаж авч ирсэн. Тэгэл аавалцсаар масар хийгээл ингээл хашаа ороо ирэл амьдарч идэг. Ер нь бол байшингийн хувьд бол мэдээж уучирсан. Одоо айлууд чинь яг ийм хоёр талаас ордог айлууд нь шүү дээ. Одоо хаалт юу гэх те дээрийн сууц. Тэгэхээр нэг айлд нь бол 24 метр квадрат л байдаг байхгүй. Энд нь болохоор айлуудын жоохон асуудал гарч байгаа юм. Зарим айлууд нь өргөдгөө 100 метр квадрат болгоцсон 2-3 айл бол залгаад барьсан байгаа шүү дээ. Тэр айлуудны дээр л жоохон тэр барих компанитайгаа ярилцсан юм билүү дээ. Жоохон багантай юм шиг л шүү дээ. Ус нь л гайгүй шүү дээ. Ер нь бол боломж. Байрны шинжилгээний зөв үүсэж байна. Мэдээж энэ чинь хотын гүйцэмжээс ахуулаад тэгээд байрлалын өвчгсөн зөв шүү дээ. Харин барьж явах явц нь одоо хэр удаан бай те. Энэ нь одоо яг одоо цаг хугацааны үед бас зөв буруу юу. Тэгэл одоо иргэд хохирох уу янз янзын талаас л бодож байгаа шүү дээ. Мэдээж те. Тэгээ хүний чинь амьдарч байгаа гэр орон гэдэг чинь бас л хөрөнгө шүү дээ. Тэгэхээр бас одоо янз янзын бодох юм байж л байгаа шүү дээ айлууд мэдээж. Одоогийн байдлаар угажлын талаар өргөдтэй уулзаж зөвшөөрөл санал бодлыг авсны дагуу барилгын зураг төсөл төлөвлөлтийг хийлгээд байна. Мөн үүний дагуу 2019 оны улсын төсөв тус барилгын инженерийн шугам сүлжээнд 650 сая төгрөгийн хөрөнгө оруулалт тусгуулгацсны зэрэгцээ тухайн барилгыг ипотекийн зээлд хамруулах талаар хаан банктай аман хэлэлцээр хийж нааштай шийд хүлээн авсан байна. Хавраас өртөж орчин суугчдын эзэмшлийн бүсийн үнэлгээг гаргуулж гүйцэтгэгч компанийг сонгон шалгаруулах тендер зарлах улмаараа гүйцэтгэгч компани орчин суугчдын тохиролцол зөвшөлтсөл хийгдсэнээр барилгын ажил эхлүүлэхээр төлөвлөсөн байна. За сая бол иргэдтэйгээ уулзаад дахин одоо бас нөгөө газар зохион байгуулалт дахин төлөвлөлтийн ажлын маань явцсан ямар юм байгаа хаана юу энд 2 жилийн хугацаанд юу хийв гэдгээ бол нэлээд дэлгэрэнгүй тайлбарлалаа тайлхирлаа. Мөн дээрэс нь одоо та нар 2 жилийн өмнө хэлжсэн дахин одоо төлөвлөлтөнд орж газраа чөлөөлнө гэдэг маань одоо хэвээрээ юу гэдэг зүйлийг асуулаа. Тэгээ бүгд бол одоо хэвээрээ 100% одоо дэмжиж байна гэдэг юм. Одоо ингээд энэ хүмүүсийн газар байр одоо үнэлэх ажиллагаа явагдана. За үүний ард дээр манай хэрлэн сумаас гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах тендерийн үйл ажиллагаа эхэлнэ. За тендерийн үйл явцны 2 сар гарны хугацаанд явагдах болов гэж бодож байна. Дээрээс нь эдгээр орон сууцыг бариад ашиглалтанд оруулсны ард дээр борлуулалтын асуудал бас туйлаас чухал. За одоо энэ томоохон төсөлийг хэрэгжүүлэх хэмжээний аж ахуйн нэгжүүд бол бас сонирхож байна уу сонирхож байна. Юун дээр гол асуудал байна уу бид нэр ингээд хамаг мөнгө гаргаад хөрөнгө гаргаад байшингаа барьцсны ард дээр борлуулалтын асуудал яах вэ гэдэг нэлээд асуудлууд тавьж тэгээд аймгийн хаан банкнд бас саналаа тавьсан манай энэ аймгийн бас залуу Чавлан гэдэг залуу хаан банкны бизнес хөгжлийг хариуцсан дэд захиалаар ажиллаж байгаа. Хаан банкны хувьд бол бас энэ төслийг дэмжиж гэдэг энэ саналаа бас солилцсон байна. Тэгэхээр одоо бид нар дэд бүтцийн асуудлыг шийдчихлээ. Зураг тусгын бэлэн болчихлоо. Ипотекийн зээлэнд орох болцоо хангагдчихлаа. Одоо гүйцэтгэгчээс сонгон шалгаруулах. Сонгон шалгаруулсны ард дээр гүйцэтгэгч одоо иргэн 2 гэрээ байгуулах ажил үлдэнэ. Тэгээ гэрээ байгуулад газраа чөлөөлөлтийн өгчл одоо ирэх авраас эхлээд дахин төлөвлөлтийн барилгын ажиллагааг эхлүүлнэ гэсэн ийм зорилготой байж байна. Төлөвлөгөөнд одоо бас энэ маань хуулиараа орох хэвээр. Эдгээр хувь хүний өмчтгэлээ гэсэн тухайн одоо сум суран газрын ерөнхий төлөвлөгөө хэсэгчлсэн төлөвлөгөөнд энэ асуудал орсон байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр бид нэр 2016 онд бол бас иргэдээс асуугаад газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд 17 оны төлөвлөгөөнд тусгацсан байна. За энэ дээр нөгөө орохгүй гэсэн 3 айлын газрыг асаад ингээ үзэхээр 1.4 га газар болж байгаа. За энэ 1.4 га газар 23 айл амьдарч байна гэсэн ийм статистик мэдээ байгаа. Сонгон шалгаруулалт явагдаад компани иргэн 2 уулзаад нөхцлөө тохирно. Урьдчилсан байдлаар хэлэхэд бол энэ айлууд маань байшингийнхаа одоо яг эзэмших үйл хөдлөлийн бичлэгээтэй байгаа талбайгаас хамаарат бас нөхцлөө тохиролцсон. Тэгэхээр бол одоо яг тэдэн айл энэ 23 айлыг бол бүгдийг нь орон сууцтай болгохын одоо зорж байгаа.
Уг төсөл амжилттай хэрэгжснээр эх 4 сараас эхлэн барилгын ажлыг эхлүүлж эх оны 3 дугаар улиралд багтаан дуусгах зорилго тавьсан байна. Банкны байрыг дахин төлөвлөлтөнд оруулж барилгаж uuснаар тухайн бүсийн оршин суугч 23 айл орон сууцтай болохоос гадна 150 айл хямд үнэтэй орон сууцанд ипотекийн зээлтэй хамрагдсан орох боломж бүрдэх юм а. Түүгээр ч зогсохгүй энэ боломжийг ашиглан сум орон нутгийн чадварлаг залуусыг ажлын байраар хангах нөхцөл боломж бүрдэх юм байна. Мэдээллийн хөтөлбөр үйлчлэн та бүхэнд хүрч байна. Дараагийн мэдээ. Хинтээ аймгийн Баян-Овоо сумын 10-ын баяр мөнгөн өвөл малчтын шинэ жилийн баяр 2018 оны 12 дугаар сарын 29-нд тус сумын соёлын төвд өргөн дэлгэр зохион байгуулагдлаа. Энэ талаарх мэдээллийг одоо хүлээн авч үзсэн. Баян-Овоо сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2018 оны 12 дугаар сарын 18-ны өдрийн 37 дугаар тогтоолоор байгуулагдсан сумын засаг дарга Баян мөнх ахлагчтай 15 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг 10-ын баяр мөнгөн өвөл малчтын шинэ жилийн баярыг 2018 оны 12 дугаар сарын 29-ны өдөр сумын соёлын төвд зохион байгууллаа. 20 дугаар зуунд нэгдэлчдийн баярыг өргөн дэлгэр тэмдэглэдэг байсан бол 21 дугаар зууны эхэн буюу өнөө үед Монгол улстай анхных жож болох 10-ын баяр мөнгөн өвөл нэртэй малчтын шинэ жилийг бид тэмдэглэж байгаагаараа онцлогтой энэ үеэр Баян-Овоо сумын засаг дарга онцлон хэлж байсан юм а. Сум 2017 оны 4 сараас эхлээд 10-ын зохион байгуулалттай малчны бүлгийн систем шийдсэн. Тэгээ бүтэн одоо жил 6 сар энэ ажлынхаа үр дүн гүйцлээ. Тэгээ олон улсын төсөл хөтөлбөрүүдийг энэ бүтэц зохион байгуулалтын дээр амжилттай хэрэгжүүлж аймаг төдийгүй улсын хэмжээнд бас манай энэ 10-ын зохион байгуулалттай малчны бүлгийн үйл ажиллагааг их сонирхож судлаж бас бид бүхнийг урьж залж энэ зохион байгуулалтын талаар бас сургалт семинар явуулж өгөөч гэж ингэж олон гуйж байгаа. За энэ бол манай энд хуран цогдроод байгаа өнөөдөр энэ 10-ын баяр мөнгөн өвөл гэсэн энэ арга хэмжээг зохион байгуулж энэ арга хэмжээнд өнөөдөр энэ соёлын төв дандаа малчд маань байна. Энэ 10-ын зохион байгуулалттай малчны бүлгийг өдий зэрэгтэй болгож өдгөөдөж авч тэгээ хамтарч ажиллах, хамтарч сурах, хамтарч хөдөлмөрлөх энэ сайхан үлгэр жишээг үзүүлж байгаа би малчдаа нийт 10-ынхаа агшлагч нарт багийн засаг дарга нартаа нийт сумынхаа иргэдэд талархаж байгаагаа илэрхийлье. 10-ын баяр мөнгөн өвөл шинэ жилийн баярын арга хэмжээнд малчин телевиз, Өндөрхаан телевиз, Хинди мэдээллийн аймгийн үйлдвэрчний эвлэлийн хороо, хан хинди чуулган уран бүтээлчид оролцсон бөгөөд бодлого судлалын төв, Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлийн тэргүүлэгч Баян мандах Ууган баяр, аймгийн ардчилсан намын дарга Бат дэлгэр, их чоноос хязгаарлагдмал хувьцаат компани, хар ямаатай байгалийн нөөц газрын захиргаанаас ивент хэдэн хамтран ажиллалаа. Баярын арга хэмжээний үеэр хөдөө аж ахуйн салбарт үр бүтээлтэй ажиллаж үнэтэй хувь нэмэр оруулж яваа хүнс хөдөө аж ахуйн тэргүүний ажилтан цол тэмдгээр Наран багийн малчин Бат цэцэг, Баярбат Өнөр цэцэг, Сүмбэр багийн малчин Долгор сүрэн, Бэгмөр сүрэн, Дэлгэрхан багийн малчин Бат Эрдэнэ, Мөнгөн цэцэг, Улаан загалмаа хорооны нэгүсэл алтан медалаар Наран багийн иргэн Тэрбис нарыг тус тус шагналаа. 300 гаруй өрхтэй байна. Сайн толгой хэлж байна. Ер нь манай 10-ийн хамт олон бол маш их ажилласаг сайхан хамт олон байдаг. Тэгээд амрын бас үсгсэн хуудад манай 10-аас тэгээд Ууган баярын хамаатан бол 2 дугаар байр ирдээ Томьяагийн төмөр гардаг. Намрын үсгсэн тодруулж өгнө үү гэмээ. Одоо тэгээ энэ саяны зохиолч баяр мөнгөн үуч энэ үчийн цангунд манай 10-ын багийн маш их сайхан оролцож Тэгвэл байрны шагналыг авлаа. Тодруулж өгнө үү гэмээ мөрья. Маш их сэтгэл өндөр баяртай сайхан байна. Ер нь тэгээд энэ 10-т гэдэг маань ерөөсөө хамтарч ажиллаж нэг санаатай нэгдмэл зорилготой ажиллаж байна гэдэг бас энэ хүмүүсийн хамт олноо бас их ойр байлгаж хөдөлмөрөө хоршиж ажиллах эсгэл сан нэгдмэл их сайхан хамт олон бүрдсэн. За хаатруугийн Баян маань. За ингээд малчтын бүлгийг дэмжих 10-ын шинэ жилийн маань хаалтын үйл ажиллагаа болгож 10-ын баяр мөнгөн өвлийн маань арга хэмжээнд Дэлгэрхан багийн хувьд 7 10-тай 7 10-аас маань 7 10-т маань оролцож 408 хүнээс маань 129 иргэн оролцож бас иргэн бүрийнхээ оролцоог хангаж 10-ийнхаа ахлагч багийн засаг дарга сумын удирдлагуудынхаа бас мөрийн хөтөлбөр үйл ажиллагааг бас дэмжиж оролцож өдрөөс тэргүүн барь эзэллээ. За ингээд 10-ийн эрүүл мэндийн төвийн 10-ийн системд бид 2017 оны 1 сараас эхэлсэн байгаа. Жилийн хугацаанд бас 10-ийн үйл ажиллагаа малчин бүрийн оролцоо гэдгийг бас хангаж чадаж Хинти аймагтаа бас анхдагч байж чадаж 2019 оны 1 сараас Хинти аймгийн бүх сумдууд энэ 10-ийн системээр маань
нас ажиллах болсон. Энийг бас автобусны нуулж бусад сумдуудаа бас дуршлаг хуваалцаж сумдуудаас дуршлаг хуваалцаж тэгээд хүн болгон манаа гэсэн сэтгэлтэй болсон байгаа. Энэ маань бас ардын маань бас учраас тэнд бас илэрч байгаа. Үйл ажиллагааны төсвийг засаг даргын тамгын газар архитектурын баян овоочууд, авиаслаг баян овоочууд дэд хөтөлбөр, ивент тэтгэгч байгууллага хувь хүний хандваар санхүүжүүлж нийтээ 3.8 сая төгрөгийг зарцуулсан бөгөөд 350 хүн оролцсон томоохон арга хэмжээ энэхүү амжилттай зохион байгуулагдаж өндөрлөсөн юм а. Дараагийн мэдээ, баяр ёслолын үеэр тэр дундаа он солигдох мөчид иргэдийн амар тайван байдлын төлөө ажилладаг цагдаа, онцгой, эрүүл мэндийн байгууллагууд байдаг үлээ. Тэгвэл хэнтэйчүүд он солигдох мөчид ямар нэгэн хэрэг зөрчилгүй шинэ онтойгоо залгасан байна. Баяр ёслолын өдрүүдэд иргэдийнхээ амгалан тайван байдлыг хангах үүднээс нойр холгүй ажилтдаг байгууллага бол нэгдсэн эмнэлэг, онцгой байдлын газар, цагдаагийн газар юм а. Аймгийн нэгдсэн эмнэлэгт 2018 оны 12 дугаар сарын 31-ний 20 цагаас 19 оны 1-р сарын 1-ний 8 цагийн хооронд нэг хүү, нэг охин хорвоод мэндэлсэн бол улсын хэмжээнд 39 хүү, 36 охин нийтдээ 75 хүүхэд мэндэлсэн байна. Харин Хинтээ аймгийн нэгдсэн эмнэлгийн шуурхай дуудлага хүлээн авах хуцсанд хөл хөдөлгөөн эхэлсэн он солигдох мөчүүд болох 12 дугаар сарын 30-наас 31-ний өдрүүдэд нийтдээ 66 дуудлага хүлээн авснаас хүүхдийн 27 дуудлага хүлээн авч үйлчилжээ. Том хүний дуудлага дотор дуудлага болох даралт ихсэх, унж татах дуудлагууд ихэнх хувийг эзэлж байгаа бол хүүхдийн хувьд ханиад томоотой холбоотой дуудлагууд тус эзэлж байна. Хинтээ аймгийн нэгдсэн эмнэлгийн төрийн тусламжийн дуудлагын 2018 оны 12 сарын 30-31-нд нийт 66 дуудлага хүлээн авснаас хүүхдийн 27 дуудлага хүлээн авч үйлчилсэн байна. Үүнээс дотор дуудлага бол ихэнх том хүний дуудлаганд бол дотор дуудлагууд ихэнх хувийг л эзэлж байна. Үүнд артерийн даралт ихсэх, унал таталт бол ихэнх хувийг эзэлж байна. Хүүхдийн дуудлагнаас бол амьсгалын замын томоо төс дуудлага бол эзлэж байна. Баярын өдрүүд ихтэй холбогдоод бас зүгээр энгийн өдрүүдээс эхлээд баярын өдрүүд бас дуудлага ачаал бас нэмэгдэх тохиолдол байдаг. Байна. Тэр нь бол амьсгалын замын юутай холбоотойгоор өөрхийн эмнэлгүүд одоо амарсантай холбоотойгоор бол нэгдсэн эмнэлгийн дотор дуудлагын юм бол ихсдэг. Бас нэг цаг ууртай холбоотойгоор өвчлөл нэмэгдсэнтэй холбоотой, өвлийн удирдал өвчлөл нэмэгдсэнтэй холбоотойгоор бол дуудлага нь бол нэмэгддэг харьцангуйгаар. Энэ өмнөх оны болоод энэ оны хувьд дуудлагын өндөр нь хэр бага гэсэн? Харьцангуй бага байгаа. Тий. Харин онцгой байдлын газрын хувьд өнгөрөгч баярын өдрүүдэд Хинтээ аймгийн хэмжээнд галт төмөр гамшиг ослын дуудлагагүй харьцангуй 50 хонсон байна. Тодорхойлбол Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын 3 дугаар баг Нарангийн Ингэр хорооллын оршин суугч Иргэн Эгийн 4 хонтой гэр шатсан нэг объектын төмөр гарсан байна. За нийт хан энтийн 100 олон та бүхэндээ онцгой байдлын газраас шинэ оны баярын мэндийг дэвшүүлэн хүргэж байна. За өнгөрөгч баярын өдрүүдэд Хинтээ аймгийн хэмжээнд бол галт төмөр гамшиг ослын дуудлагагүй бас харьцангуй гайгүй 50 өнгөрлөө. За Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумд бол нэг объектын галт төмөрийн дуудлагаас бас дугаар бол 50 өнгөрсөн. За энэ нь бол өмнө дэлгэр сумын 3 дугаар баг Нарангийн Ингэр хорооллын оршин суух Иргэн Бэгийн 4 хантай гэрт бол галт төмөр гарч өнгөрсөн байна. За үүнийг бол хэрэг учрлын газарт бол цагдаагийн байгууллага бол хэн шалгалтын ажлыг бол зохион байгуулан ажиллаж байна. 2018 онтой харьцуулж үзэх юм бол ер нь галт төмөр гамшиг ослын дуудлага бол харьцангуй байв. За ард иргэд маань худалдааны төвөдөр худалдаалж байгаа пиротехникийн хэрэгслийн худалдан авалт, за мөн гар дээрээс хууль бусаар худалдаалж байгаа пиротехникийн хэрэгсэл буюу тэсэр дэлбэрэх бодис юмуд маань бол осол эндэгдэлгүйгээр бас манай онцгой байдлын байгууллага мэрэг холбогдох мэргэжлийн байгууллагатай хамтарсан хяналт шалгалтын үр дүнд бол харьцангуй гайгүй байсан гэдгийг бол та бүхэндээ хэлэхэд бол таатай байна. Мөн тус байгууллагуудын зүгээс өмнөх онтой харьцуулахад Хинтээ аймгийн хувьд гэмт хэрэг осол аваар галт төмөр гарах магадлал харьцангуй бага 50 гарсан талаар онцлон хэлж байсан бол холбогдох байгууллагууд урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлж өндөржүүлсэн бэлэн байдалтай ажилласантай холбон тайлбарлаж байлаа. Мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Маргаашийн хөтөлбөрөөр иргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй. Хинтээ аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй.
Төвийн томоохон телевизүүд болох ТV9, ТV5, Молор, Нутаг 21 телевизийн орон нутагдах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 57